гэдэг. Би тэгээд намайг ат гэдэг. Дөрөв. Дөрөв настай юм уу? Тэ. Тэднээс гүнд гурттай. За сайн мэцхан уу. Батмөнхөн эрхэм шиг байна. Mind Generation клубын багш дасгалжуулагч. Өнөөдрийн тэмцээн бол маш гоё болж байна. Тэгээд дээрэс нь бас миний өстөрсөн нутаг учраас маш гоё тэмцээн болж байна. Сая бас 7 секунд хийлээ. Тэгээд сэтгэл өндөр байна. Тэгээд нийт оролцож байгаа тамирчтай амжилт хүсье.